Хай нэзээ. Тэгээд амар олон хоногийн дараа бичлэгээрээ олдж байгаа та. Таатай байна. Бараг хөдөлжөнд бараг сарын дараа бичлэг хийж авах шиг байна. Тэгээд ер нь бол 12 сарыг үнэхээр завгүй сар байсан. Миний хувьд айгүй их яг нэг 12 сарын сүүлээр миний ажлын ачаал манай амир ихсээд тэгээ амир их ажилтай ер нь бол завгүй байсан. Нэг сарын эхнэр бол ер нь бол миний ажил амьдралын хувьд бол ер нь бол ингээд амар чимээгүй болж эхэлсэн. Гэхдээ би залхуугаасаа болоод бичлэгээ хийгээгүй. Тэгээд энэ бичлэг уг 1 сарын ихээр орох хэрэгтэй байсан бичлэг. Тэгэхдээ одоо ч гэсэн 1 сарын ихээр хിവэрэ байгаа гэж одоо би гялс бичлэгээ хийсэн. Арайч 1 сарын 17 байна да гэж бодоод тэгээд энэ бичлэгийг хийх үү яах уу гэж амар удаан бодож жагаад за хийгээ та нартайгаа хамт дурсамжаа хадгалж үлдээ гэж бодсон. Тийм нэг тиймэрхүү. Тэгээд өнөөдрийн хувьд болохоор би ажилдаа явчаад ажилласаа ирээд тэгээд жоохон унтжаагаас ирсэн. Яагаад тэгэхээр өглөөрт боссон болохоор амар нойр хүрээ нойрмогоод тэг бичлэгээ ерөөсөө хийж чадахгүй юм шиг мэдрэмж төрөөд нэг тийм цаанаасаа нэг ингээ энергигүй болчихдээ штэ. Яг тийм болсон бохгүй юу? Тэгэхээр би за ер нь бол жоохон унтаад тэгээд нэг жоохон сэргэлт авч жагаад хий гэж бодсон. Юу гэсэн энэ бичлэг та нарт таалагдана гэж найдаж байна. Яа тэгэхээр би энэ бичлэгийг өөрөө амар догдолж хийж байгаа. Яагаад гэхээр энэ болохоор миний хамгийн анхны удаага vision board хийж байгаа. Тийм үйл явдал маань болж байна. Vision board маань болохоор зорилгын самар боёо. Энэ жил юу хийж бүтээмээр байна? Юуг төлөвлөж гин гэсэн утгатай самбар. Тэгээд үүнийг уг нь таблетэн дээрээ эсвэл ноутбукн дээр хийж болохоор байсан л та. Тэгээд би ер нь бол яг тэдрийг хараад бол яг өөрийгөө хийнэ гэж итгээх байхгүй юу? Тийм. Яг ингээ биетэй зүйл байгаад ингээ өглөө олго ингээ сэрхтэй ч юм уу өглөө олго ингээ хараад за энэ миний хийх ёстой энэ жилийн хийх ёстой амжуулах ёстой зүйл шүү гэд өөртөө мотивац өгөх тийм зүйл надад физикал зүйл хэрэгтэй байсан. Би яг тийм байхгүй юу ингээд хичээлээ хийсэн ч гэсэн ингэж заавал бичиж хийдэг ингээ ном унсан ч гэсэн яг физикал номын ингэж авч уншдаг ерөөсөө юм нэг e-book энэ ерөөсөө уншиж чаддаггүй байхгүй юу. Тийм болохоор яг би нэг юм нэг old school стайлаараа л явах гал юм л да. Гэтэ надад энэ ч гэсэн сонирхолтой байна. Ягаад гэхээр би нэлээд өдрийн өмнө энэ бичлэгийг хийд юм уу да гэж бодох үедээ, ер нь vision board хийн гэж төлөвлөх үедээ аюул олон зурагнуудыг хадгалаад, хэвлээд, хайчлаад бэлдсэн баггүй юу. Тэгээ бичлэг хийх үү хийхгүй юу гэж алцгансаараагаад өдийг хүргэсэн. Тэгээд юу ч гэсэн зүгээр дээ энэ ингээд энэ жилийн 2 дахь 7 хоног л явж штэ тий. Зүгээр ш найзуудаа. За. Олон юм ярьч. Яана би иймэрхүү юмд амар өсөлгөө болохоор яг юу болох юм би бол үнэхээр мэдэхгүй байна. За. Тэгээ хамтдаа хийцгээе. За би болохоор юм canvas авсан зураг зурдаг хүмүүс бол мэдгүй баг. Энэ болохоор 12-ыг хэрсэн 12 гээд яг юм square хэлбэртэй. Яг тэгш дөрвөлжин квадрат хэлбэртэй. Яа, тэгш юм чигсэж арайгүй бицтэй. За одоо тэгэхээр зурагнууд нь бол энд байна. Самбар нь энд байна. Тэгээд энэ ард нь болохоор энэ ч надад онц хэрэгтэй зүйл биш. Энэ яг зурдаг хүмүүст л хэрэгтэй зүйл байна. За юунаас эхлэх үг гэхээр хамгийн төвд нь болохоор би нөгөө нэг 2026 он гэсэн зураг байх хэвээр хаана юм. За ингэж тавьж байгаа л энэ. За 2026 он бол миний жил гэсэн утгатай зураг байгаа. Энийг бол шууд яг гол төвд нь биш шууд наа. За харж байгаа л. Тэгээд энэ жил болохоор би амар олон жил төлөвлөсөн жил байгаа. Нодлон жил мэл бол би зүгээр цаасан дээр төлөвлөсөн байсан.
жижигхэн тэмдэглэлийн дэвтрийн нэг хуудсан дээр нь л иймэрхүү юмнууд хиймээр байна гэж бичсэн байсан байхгүй юу? Гэхдээ би тэдрээгээ хийгээгүй лээ. Гэхдээ би тэрэндээ хямраагүй. Үгүй хийгээгүй гэж би YouTube-ийг хийгээд эхэлсэн. Энэ цавуугаад үргэж жаад ингээд би та нарт хэлсэн шүү дээ. Бичлэг эхлэхээс өмнө би ийм зурж наадаг юмд эвсэлгүй гэдгийг би та нарт хэлсэн шүү. Тэгээд ямар эвсэлгүй юм бэ гэдээ унваа. За 2026 онд хамгийн ихний хийхээр төлөвлөж байгаа хамгийн том зүйл маань болохоор би энэ жил сургуулаа төгсөж байгаа болохоор энэ graduation ceremony хувцастай байгаа охины зургийг хадгалсан. Самбартаа наахж байгаа. Тэгээд угаасаа ойлгомжтой зүйлийг гэж бодож ивэл би зүгээр яг ингээд энэ бол миний амьдралд байгаа болох гэж байгаа хамгийн том зүйл маань ахгүй юу? Ингээд бүхэлдэн 3.5 жил сураад төгсөж байгаа учраас энэ зүйлийг би үнэхээр ингээд өөрийнхөө амьдралын томоохон хэсэг болгож авч үлдэх гэж байгаа. Тэгээ би бас энэ нүгээрээ ч өөрөөрөө бахархаж байгаа нэг нүгөө хэлэхэд тэгээд яг ийм зурагтаас болмоор байгаа болохоор би энэ зургийг авсан. Тэгээ энийг би хамгийн дээд корн болондоо ингээд наачаа гэж бодож чинь. Тэгээд энэ булангуудын сайн наах хэрэгтэй. За дараагийнх нь болохоор IELTS-ийн оноо авах хэрэгтэй гэж бодоод энэ зургийг авсан. Яагаад тэгэхээр IELTS-ийн оноо болохоор 2 жилийн хугацаанд хүчинтэй байдаг. Тэгээ миний IELTS-ийн онооны хугацаа дууссан байгаа. Өнгөрсөн жилийн сүүлээр. Тэгээ би энэ жилийн яг сургуулаа төгснөхийн дараа шууд би IELTS өгнө гэж төлөвлөж байгаа. Тэгээ тийм учраас энийг хоёрт оруулаад бас ер нь бол нэлээд чухал зүйлүүд юм аа нэг ихгүй яа. Тэгэхээр сургуулаа төгсөөд дараагийн визэнд ороход IELTS-ийн оноо чухал учраас би энийг бас оруулж байгаа. Тэгээ би яг хамгийн чадхаараа ингээ хамгийн өндөр оноог аммаар байгаа учраас 8.5 оноо гэж бичсэн. 9 оноо авах юм билүү яаж мэдлээд. Ийм шүнэлтэй би. Тэгээ ер нь бол айгүй инээдтэй юм зүйлүүд амар их байгаа. Тэгээ та нар намайг битгий шоолоорой. Энд чинь тэгэл хүн зориг хүний бодож явдаг юмнууд өөр болохоор тэгэл тэрүүгээрээ л хийцэн штий. Гэхдээ би буруу цавууг авчижээ. Зүгээр нөгөө нэг шингэн цав байсан байхгүй. Тэгээ би шингэн цав авах гэж чад. Заваарчих юм болов уу гэж бодоод ийм зүгээр стик цав авсан чи. Их буруу цав авсан юм шиг байна. Энэ гадаад пассвортоор барьж байгаа зураг байгаа. Аялмаар байгаа. Яагаад тэгэхээр өнгөрсөн жил аялаагүй. Тэгэхэд аялаагүй гэж Австрали дотор л аялсан. Өнгөрсөн жилийнхээр би он гараад шууд Мельбурн руу аяллаар явсан. Тэгээд энэ жил бас орон улс дотроо эсвэл улс дамнаж аялахыг бол үнэхээр хүсэж байгаа. Тийм учраас би энэ пассвортны зургийг энд наачи гэж бодлоо. Тэгээд угаасаа сургуулаа төгсөж байгаа учраас ер нь бол аялах боломж гарч ирэх байх гэж бодож байна. Тэгээд сонирхолтой зүйлүүд өөрийнхөө сонирхлыг олохын тулд бас хурган иймэрхүү юмнуудаа хийсэн дээр байх гэж бодож байна. За ингээд. За дараагийнх нь болохоор аялал ярьсных шууд залгуулад энэ жил 12 сард би Монголд очиж он гаргамаар байгаа. Яагаад гэхээр сүүлийн 3 жил ер нь бол Монголд очиж он гаргаагүй. Тэгээ шинэ жилээр ер нь бол сүүлийн 3 жил тасралтгүй ажиллаж өнгөрөөсөн. Тэгээ ажлын онцлогоос болоод ер нь бол 12 сарын 31-нд заавал ажиллах ёстой болчдөг байсан. Тэгээд
ерөөсөө шинэ жил гэдэг зүйлийг Австралид ирснээс хойш мартсан байгаа. Ерөөсөө уур амьсгал тийм нэг гоё мөчүүдийг ерөөсөө мэдэрч чадхаа болцсон баяруудын. Тийм болохоор би энэ жил үнэхээр Монголд очиж он гарахыг үнэхээр чин сэтгэлээсээ хүсэж байгаа. Тэгээд үн дээрээсээ шууд залгуулад харагдсан дээр нь цаны бааз яммаар Sky Resort явна Монголд очиад. Би цанаар гулгаж чаддаг үл тээ. Тэгтээ тэгэл хичээл болно шүү дээ. Чаргаар чамаагүй гулгах. Яадгийн. Скейтборд морд гэж олонний долоон том юм ирэхгүй. Чаргагээл ээж. Дүүнэртэйгээ чаргунаа л явжсэн. Тэр бацкануудтайгаа нийлээ. За энийг одоо хаана оруулах уу? За энэ буландаа шууд оруулж. Яана би багтаахгүй юм шүү дээ найзуудаа. За багтаахгүй бол тэгэл булангийн давхралтуулаад наач тий. Ингээл давхралтуулаад наач. Тэгээд Монгол явна гээд за өөр юу юмэр байгаа лээ. Аялах дээр нэмээд энийг оруулж. Энэ Солонгосын хамгийн том номын дэлгүүр, номын сан тийм үү. Нэг тийм газар заяа. Тэгээ би энд очиж үзмээр байгаа. Ягаад гэхээр ингээд vlog-рууд, YouTube-рууд тэгээд манай гэрийнхэн найзууд ер нь аялсан хүн болгол энд очиж зураг авах болоод байгаа заяа. Тэгээ би бас очиж ахуулж үзмээрээ. Би зүгээр очиж энд яг юу байгаа, юм уу болоод байгаа гээд үзмээр байгаа. Гэхдээ ер нь бол зүгээр Солонгосыг бэлэгдээж яачи. Наачхи. Солонгос руу аялмаар байгаа гэдэг утгаараа л наачхи. Цэнхэр цав их буруу сонголт юм биш үү? За найзуудаа дараа нь юм ихтэй. Би одоо юугаа бодсон цэнхэр цав авсан. Эйгөө сонир. Так. Тэгээд одоо өөр юу хөө? Ийм гоё нэг road trip юмээр байгаа. Машин унаад ингээд хоол хөдөө явдаг аялалсан юмээр байгаа. Амар аялах гадаг юм зү. Хийх юм уу? Ажил хийх юм уу энэ охин чинь? Аялнаа л. Үгүй би явна л гэдэг энэ да яана. Нэг тийм гоё хөдөө явдсан штэ. Тэгэхдээ би Монголын хөдөө явж болж чадахгүй ах уу? 100 Монгол явахгүй болохоор өвөл ямар Монголд очиод хөдөө явалтаа хөлдөөж өгөх байлгүй дээ гэж бодож байна. Зүгээр эндээ нэг тийм гоё нэг богино амралтын юм уу яриж юм уу нэг тийм гоё аялчаад ирвэл зүгээр санагдаад байгаа юм. Тэгээ найзуудаараа гоё ингээ аялмаар байна. Найзуудаараа ч юм уу гэрийнхантайгаа ч юм уу аялчаад ирвэл гоё юм. Тэгээ яг ингээд нэг модонд очиод ингээ майхантай хонмоор байгаа. Энийг би бүр амар мөрөөдөж байгаа. Би яагаад гэхээр нэг Монгол тахта хүртэл нэг хөдөө явдаггүй, хөдөө явсан ч майхан тондоггүй байсан юм уу? Тэгээд хамгийн сүүлд яг наашаа ирэхийнхээ өмнөх зам би уус руу яваад Яргас нуур илүү цагаан нэг цагаанчлуутай нуур чи үлээ цагааттай нуур чам. Тэрэн дээр очиод би юу яасан байхгүй юу? Хонсон. Гэхдээ бас би майханд бол хамаагүй машин унтсан. Тиймэрхүү байна. Дайжгүй шүү. Бодсноос биер харагдчихээн. Гоё харагдчихээн. За одоо тэгэнгүүт энүүгээр би нэг хит урмын өгнүүд байгаа. Урмын хийжтэй ер нь бол зүгээр чимэг маягаар оруулах гад бэлтцсэн өгнүүд байгаа. Тэгээд энтриг энэ доор энэ нэг хоосон зайгаас энд наачи гэж утсан. Тэгээд яг багтгаар нь л энэ л юм л та. Би ажлаа сэлмээр байгаа байхгүй юу? Ажлаа сэлнэ гэж бодож байгаа. Тийм учраас энийг наачхи доор нь. За одоо болохоор дараа нь эрүүл амьдралын хэм маяг руу орцгоо. Эрүүл хоол идэнэ гэж бодож энэ ногооны зургийг тавих гэж байгаа. Мэдгүй би бүр ингээд амар юу яагаал. За одоо яг хэлтэй амьдрна. Одоо яг хэлтэй аль болох ногоо гээд байгаа. Гэтэ би 26 он гарснаас хойш өглөөний цай уудаг байсан хүн өглөөний цайг аль болох уугаад чадхаараа уух гэж хичээж байгаа. Яагаад гэхээр өглөө ажилдаа үедээ би зүгээр заа гарлаа явлаа гэж гараа явчихдаг байсан бол одоо бол яхаарахгүй жоохон ч гэсэн юм мэдчихээ гардаг болсон. Өндөгч болтгоо шаарч идэ гардаг болсон. Тэгээд үүнтэйгээ холбогдуулаад
Энэ болохоор витамины зурагнууд байгаа. Амин дэмнүүдээ сайн хэрэглэн витаминуудын уун. Яагаад гэвэл мартамхай учраас витамин уудаггүй. Тэгээд одоо л яг сэрүүлэг мөрүүлэг юу гэдэг бүх хишин шид юмудаа тавьж агаад яг витамин уугаад ажилдаа явж гинэ гэдэг утгаараа ажиллаж ил тавьж гинэ гэдэг утгаараа энэ витамины зургийг оруулж ирж байгаа. Энд наачгая. За дараагийнх нь болохоор шалгалтын дээрээ 100 авсан хүний зураг байна. Энэ нь болохоор нөгөө нэг final хичээлүүд энэ жил миний сүүлийн хичээлүүд байгаа. Тэгээ би тэр хичээлүүд дээр бүгдэн дээр нь онц дүнтэй гармаар байна. High distinction аммаар байна. Энд ч нөгөө нэг A B C D гэдэг дүн байхгүй гэд би нэг бичлэгэн дээр хэлжсэн да. Санж энэ нэг сургууль харьцуулдаг бичлэгэн дээр ярьчихлээсэн баг. Тэгээ тэрэн дээр ярьжсэн дараа. Ингээд давхарлаа л наач дөө. Би одоо бүр ингээд яг энэ ингээд давхарлаа л наагаал явж ийн харагдаж байна уу? Тэгэж юу болж байна вэ найзуудаа? Тэгээд солонгос хэлээ үргэлжлүүлэн суралцсан. Би солонгос хэлийг Монгол тахта би даад сурч байсан. Тэгээд өөр чин ер нь бол солонгос хэл баг саг гадарлна гэдэг шүү. Ер нь бол хүмүүс солонгосоор ярихад бол үнэхээр сайн ойлгоно. Солонгос хүмүүс солонгосоор юм ярил би бүр гэд ойлгоод тэгээ ярьдаг. Ярьж байгаагийн сонсоод ойлгодог. Тэгээ буцаага хариулъя гингүүд англиар харилж гаддаг. Англи монгол хэлж гаддаг. Солонгос өмнөд нь орж ирдэг. Тийм учраас солонгос хэлээ орон цаглаж хайснаа гүйцэтгэх болгоо сурч тийм үү гэж бодлоо. Тэгээд энэ зургийг оруулж байгаа. За дараагийнх нь болохоор ийм пилатес, гэртээ пилатес хийж байгаа. Хүний зураг байгаа. Компьютер дээр пилатес тавьсан хажууд уснаас ав. Тэгээ нөгөө өвдөгний эрзэн тавьсан байгаа. Тэгээ яг ийм зүйлийг аль болох өдөр болгон хийхийг хүсэж байгаа. Гэхдээ одоо ингээд донгороо 2-7 он жахад би бол нэг удаа жим орсон, нэг удаа гэртээ пилатес хийсэн байдалтай л байна да. Гэхдээ зүгээрээ би чаднаа. Өнөөдрөөс тасгалаа хийж нэ бичлэгээ дуусгачаа тасгалаа хийнэ. Амлаж байна би. Зэзний хааны хүн. Хаан тах уу ямар хэцүү бэ? Нэр автлаа. За ингэсгээл наач. Яна ямар их зураг угаалгасан юм яна багтахгүй юм шүү. За одоо жоохон карьертай холбоотой юм руугаа оръё. Энэ хоёр зураг болохоор би өөрийн гэсэн ямар нэгэн хийдэг зүйл бизнестэй болохыг төлөвлөж байгаа. Тэр зургийг энэ хоёр илтгэж байгаа. Тэр зүйлийг энэ хоёр зураг илтгэж байгаа. Тэгээд оруулчихсан. Тэгээ би энэ хоёрыг ер нь бол зайгүй болохоос өмнө хааны газар багтаж шингээх хэрэгтэй гэж бодлоо. Тэгэхээр энэ хавьтлаа шахаад оруулчихъя. Яа тэгэхээр зайгүй болчихлоо. Би зураг хэтэрхий томоор угаалгачих. Би бүр яана. Скол бол амар том юу ардаг гэж борд авдаг гэж. За зүгээрээ багтаачна. Давхарлаа наач. Тэгээ одоо ингээд та нартай хамт хийж байгаа болохоор амлсандаа хүрхгээ цаашаа бас хичээж. Хүнд нэг юм хэлэхээр тэрэндээ хүрхгээд би амар хичээд өгөхгүй юу. Тэнгүүд одоо ингээд та нарт ингээд би ингэнэ гэж хэлчихэж байгаа учраас амар хичээх байхаа цаашаа итгэж гинэ би. За карьерийн хувьд юм. Тэгэнгүүтээ би YouTube дээрээ болохоор энийг бодсон. Seller button аммаар байна гэдгээ битсэн. Гэхдээ би нэг тийм ихтэй биш байна. Өөртөө чадах болов уу гэд амар эргэлзэж байна. Гэхдээ болвол чаднаа гэд энийг энд наана чаднаа би чадна. Энийг мэж чадъя шүү дээ. Тэгээд тэрэнд хүрэхэд бол та нарын тусламж бас хэрэгтэй. Тэгээд энэ болохоор би ингээд харахад бол гоо сайхны ширээ шиг харагдаж байгаа. Би бол яг ийм амар гоё сетаптай болоод бичлэгээ хийдэг гоё юм гэрэл юм уу тавьдаг рeel мэл хийж болохоор амар гоё сетаптай болмоор байгаа. Тэрийгээ бодож
Энийг авсан. Энэ зургийг хэвлсэн. За ингээл навчитв. Давхарлаа л навч. Хүмүүс их чинь ийм л итгэдэг давхарлаж мавралцсан. Гэтэ энэ жил амар их хүмүүс ийм нөгөө vision board хийж байгаа бичлэгээ хийж л тээ. За юу ийцэн сургуулаа төгссөн. Ажлаа солино гэдэг ингээ хаялна. Ямар их хаялч юм бэ те. За энэ болохоор ингээд өглөө гүмээр байгаа. Тийм. Энд яг өглөө гүөх боломж амар хангалттай их байгаа дааж би залхуураад байгаа. Тэгээд өглөө эрт ажилтай байгаа даа. Тэгээ унтахаа илүүд тавьж байгаа би. Унтаж амархаа бодоод байгаа. Гэхдээ хичээл буцаа орчвол ажилд байгаа багасчдаг учраас. Хичээлтэй үедээ гүнэ. Гүн шүү гүн нэзэтэй гүн. Би гүн чаднаа. Энэ долларын зургийг болохоор би saving-тэй болно гэдэг утгаараа saving-ийг илүү өргөжүүлнэ, хадгаламжтай илүү болгоно гэдэг утгаараа явж байгаа. Энийг заавал оруулнаа. Яагаад тэгэхээр одоо би баг бүгднийг нь бол оруулж амжихааргүй л болох гээд байна. Тэгэхдээ аль чадхаараа оруулах хэрэгтэй. Энэ мөнгөний зургийг доор зүгээр болно нэг жижигхэн болонгийг харуулаад наач. Яана энэ хардаа дүүрсэн за тэгсэн чинь надаа энэ доор ингээ зөндөө зураг байгаа л юм. Яах вэ дүүлээ. За тэгэнгүүтээ харталтан давхарнаач уу? Утлэрс. За дээр нь давхарлаа шүү дээ одоо тэгээд. За би жоохон ямиг хэтрүүлж ургуулж бодож гойд байдаг учраас өөртөө зориулаад хэтрүүлж бодохоо бэл гэдэг нэг зүйл авсан. Зураг хэвлүүлсэн, үг хэвлүүлсэн. Энийг бол яаж хийж байгааг болон шингэн. За энэ даар нач. Амар жоохон хэтрүүлж ямайг ингээд амар юу ячаад байдаг. Serious болоход амар юу ячаад. Тэрхий юу яагаад байдаг. За одоо юу ячаа яг би бүр марафон энтер гингүүтээ 2 3 зураг хадгалсан юм байна. Тэнд нэрээсээ нэг оруулчих. За энд болохоор 9 сард амар том марафон болдог байхгүй юу? Тэгээ би тэрэнд гүмээр байгаа учраас энэ зургийг бас оруулчихъя гэж бодлоо. Тэгээд энэ зургийг одоо би энд оруулна. За тэгээд энд болохоор 2 хос аркад барьсан, газрын тэнцний аркад барьсан байгаа. Тэгээд найз залуутайгаа хамт хоёулаа нэг юм хийдэг хоббитэй болмоор байгаа. Тэггүй бол болохгүй байна. Тэгээд би тэггүйгээр газрын тэн сонгоцсон байгаа одоогор. Гэтэ яг юу болж өрхийг юусоо мэдэхгүй байна. Ямар нэгэн дараа жилийн эцэст ямар нэгэн хобби гараад ирэх баха. Гарын тэнс ч юм. Болцсон л авах. За одоо ингээ энэ тал руу бол хамаагүй чигжиж болохгүй. Одоо ийшээ чигж. За одоо ямар зургуудыг шилж оруулах вэ? Хитрхий том зургууд энэ үл тэгээд за энийг шууд ард нь наана би бол заавал наа. Энэ болохоор цэвэрхэн арьстай хүний зураг байгаа. Би хичнээн цэвэрхэн арьстай ч гэсэн арьсаа зөв арчлахгүй болвол ер нь бол муухай болчих штэ. Тийм учраас энийг байнга дотроо бодож явдаг зүйл болохоор би энийг бол энэ талд нь наачи гэж бодож байна. Яг гин тий. Ер нь бол зүгээр ингээд дотроо байнга бодож явдаг учраас дандаа сандаг учраас нэг заавал хараад ах хэрэгтэй зүйл гэж бол би бодохгүй байна. Тийм учраас зүгээр ард талд нь энэ талд нь наачи. Яах вэ тэгэл болно шүү дээ. Тэгээ үүнийгээ дагаад дахиад нэг зураг байх хэрэгтэй. Ой мөсөө амар гоё уртстай охины зураг байгаа. Тэгээ миний ус жоохон гэмтэлтэй байгаа байхгүй юу. Тэгээ тэрнээсээ болоо би жоохон стрессч гээд байгаа. Тэгээд тэрэгээс энэ артаа наач. Ер нь гоо сайхан юмнууд артаа наанаа. Татаад гоо сайхан. Тэгээд надаа Hailey Bieber зураг байгаа. Би Hailey шиг юм яг юм close skinтэй болмоор байгаа. Яг юм нэг будаагүй нээр гоё цэвэрхэн арьс байдаг шүү дээ яг тийм.
Хоёрын харьц зоохон тохиолддог. Гэхдээ би яг хийлийн шиг бүр яг юм glowy скинтэй болмоор юм. Тэгэхгүй болж байгаа надад жоохон хар бутга матгатай байгаа. Тэр нь жоохон муухай. Хэлээ зин хартаа би энэ арьс арчилгаанд амар туртай. За бүр битүү арьс арчилгааны зураг гэдэг гэсэн. Арайчтай юм. Бүгдийн дотор талтан нанаа. Энийг бол би заавал нөгөө нэг ил байлгах шаардлагагүй яагаад гэвэл миний толгой дотор 24 доллар эргэлдэж бодлоод юм нэг учраас би бол өөрөө байнга санана. Тэгээд манай нэлийн өрөөний хажууд тас миний нөгөө нэг skin care step маань наалттай байдаг болсон болохоор тэрийг бас байнга хараад санана гэж бодоод нэг юу өгөөгүй зүйлээд хардна ажиллаа. Тэгэхгүй бол урт нь бол пиг дүүрсэн. За одоо хэдүүлээ. Сул зайнуудаа ашиглаад энэ зурагнуудаас харж байгаад яг хэрэгтэй байгаа зүйлүүдээ авна. Тэгээ би энэчнээс энэ хоёр зургийг бол зайлшгүй авах хэрэгтэй. Нэг нь фитнес руугаа орох гэж байгаа Мета Барси охин. Нэг нь болохоор намасте гэж бясалгаж байгаа охины зураг байгаа. Би энэ жил бясалгаж сурмаар байна. Бас жимдээ идэвхтэй юммаар байна гэдэг утгаараа. За яг наах газруудаа олоод тавьчихсан шүү. Яг хөдлөхгүй байж байгаа. Тэгээд энэ Happy Mind, Happy Life гэдэг энийг харуулчих. Яагаад гэхээр сөрөгийн бодох тусам амьдралд чинь сөрөг зөөлөх тохиолдно гэдэг бидний утгыг амар сайн ойлгож байгаа. Хичнээн чи эерэг зүйл бодох тусам чиний амьдралд эерэг зүйлүүд маш олноороо тохиолдно гэдэг утгаар Happy Mind, Happy Life гэдэг зүйлтэй. Энэ хоёр юм болохоор нөгөө харилцан холбоотой гэдэг шүү дээ. Чи хэрвээ Happy Life-тэй бол Happy Mind-тэй байна. Хэрвээ чи Happy Mind-тэй байвал Happy Life-тэй байна гэсэн л үгхгүй юу? Би энэнд бол сүүлийн үед айгүй итгэж байгаа. Тийм учраас оруулж байгаа. За баг I'm manifesting my life, my dream life гэдэг. Энийг өгнөр оруулмаар л энэ. Гэтэ одоо хааж оруулах. Одоо бүр яг ингэ тавил бүх газрын coverлж байгаа юм. За мэдгүй энтрийг артталт нь болохоор энэ ард нах дахиад нэг зураг байгаа юм байна. Энэ хардаа skin care-ийн зураг юм их. За би бүр нэр skin care addicted болчихжээ. Энэ болохоор юм унтж байгаа охины зураг байгаа. Найрамдаа бүх сайн нойроо хавдаг байх хэрэгтэй гэж бодоод нойр гэдэг чинь нөгөө нэг сайхан арьстай байхын нэг нууц бас нөгөө нэг стрессгүй байхын нэг нууцнуудын нэг ихгүй юу. Тийм учраас би энэ зургийг энэ артлын үүрэндээ skin care секторт оруулчихъя да. За ер нь бол бараг болчлоо дөө. Тэгээ бусд нь ер нь бол давхцсан зурагнууд эсвэл бол нөгөө нэг зай гарвал гэж бодсон. Зурагнууд маань ерөөсөө зай гарсангүй харамсалтай. Энэ зургийг би бол за бас шингээчмээр байна. Энэ болохоор далайн эрэг дээр өдрийн тэмдэглэлээ бичиж сууж байгаа охины зураг байгаа. Тэгээ би нэг хааны газар заавал шингээмээр байна. Тэгээд нөх удахгүй сэдвүүлээд далайн эрэг явахдаг бичлэг хийн байх гэж би бодож байна. Хаан шингээв. Яана шингээе. Шингээх заалгаа. Одоо яг нэг газар наавал нөгөө хэдэн зургуудаа бүгднийг хаачих гээд байна. Одоо энэ хэсэг бүр солонгос хэлний маань хичээл бүр буулна нь л харагдаж байна тэхүү. Яваа яриач тийм. Ингэцгээ. Энэ талд нь яг голд нь наач. Над шиг ингэж ар хөвөргөө. Тийм зорилгын самбар хийдэг хүн байдаг бол. Яа би бүр өөрийгөө бодохоор инээд хүрээд их ямар тэнийг юм бэ? За яагаад тий зүгээр штэ юм бэ тийм үү? Хаяа нэг иймэрхүү фейл юм байх штэ. За энэ жилийн маань төл зорилгын самбар маань нэг иймэрхүү бүтцтэйгээр болчихлоо. Ара өөргөө төлөвлөгөөтэй сайхан жил байна. Тэгээд энэ жил бол аюу олон зүйлийг төлөвлөсөн. Аюу олон зүйл дээр шинжилэлт хиймээр байгаа жил маань болж байгаа. Тэгээд энэ жилийн хувьд бол
аль болох өөрийгөө хөгжүүлэх, аль болох хоббигоо хайж олох. Тэгээд тэг карьертаа анхаарсан жил байх гэж би бодож байна. Тэгээ айгүй гоё аяллаа төлөвлөгөөтэй аялмаар байгаа жил байгаа. Тэгээ гэр бүл болон найзуудтайгаа аль чадгаараа аялаж дурсамж бүтээхийг хүсэж байгаа. Тэгээ аялал боллоо яг нэг дурсамжтай оруулж байгаа хөрөнгө оруулалт гэж боддог учраас тэрийг яг биелүүлмээр байна. Тэгээ эрүүл амьдралын хэм маяг руу ормоор байна. Яг та нартайгаа адилхан. Яг та нарын бас зорилгын самбар дээрээс орж л агаах гэж бодож байна. Яг тийм болохоор тэгэл as usual гэж байгаа шүү. Тийм ээ. Тэгээд ер нь бол айгүй их тийм career талдаа нэг тийм personal талдаа анхаарсан л жил ах юм шиг байна. Тэгээд би нэг зүйл бодсон. Одоо энэ бичлэгийг яг жилийн дараа яг эх оны эхэнд үзээд тэгээд энэ зурагнуудаа vision board-д авчирч агаад алийг хийснүүдээ хэдүүлээ хараад дүгнэж ярилцдаг бичлэг бас дараа жилийн ихээр хий гэж бодсон. Тийм. Тэгээд ер нь бол айгүй баяртай байна. Миний царайн дээрээс харагдчихэл би бүр ингэж амар айгаад яах уу гэж бодоод энэ ч бас ингээд айгүй хэцүү зүйл ахгүй юу? Хүмүүст ингээд зорилгоо хуваалцсан гэдэг чинь яг хүнтэй зорилгоо шеэрлээд би нэрээ ийм төлөвлөж байгаа энийг ингэж байгаа гэж ярина гэдэг чинь өөрөө айгүй том зүйл ахгүй миний хувьд. Тэгээ та нартайгаа яг ингээд бүгднийг шеэрлээд ярилцлаа. За нэг иймэрхүү. Энэ удаагийн хамтлагтай хамт байсан та нартай бүгдэнд нь баярлалаа. Тэгээд намайг дэмжиж subscribe хийгээд лайк дараад коммент бичээд тэгээд Instagram-ын минь дагаад намайг сайн дэмжээрэй найзуудаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа баяртай.